За, бүгдээрээ сайн уу? За, хөөрхөн үрсээ хардаг ээжүүд, YouTube сувгийн маань дэмждэг та бүхэндээ маш их баярлалаа. За, тэгээд Түшиг хүүгийнхаа аяллын влогоор та нартайгаа уулзж байна. За, бид гурав гэр бүлээрээ Дорногов аймгийн Сайншанд сумд байрлах Хамрын хийдийг зорьсон байгаа. За, тэгээд Хамрын хийд явах замд бол маш хөл хөдөлгөөн ихтэй, Хамрын хийдийг зорж байгаа хүмүүс бол маш олон байна лээ. За, тэгээд хэдүүлээ Сайншонд руугаа орчоод ямар тааш нэг хоол олж идье гээд хоолоо идчихээд, за тэгээд цаашаа замдаа гарсан байгаа. За, Сайншандаас олж цаашаагаа 40 км явж байж Хамрын хийдэн дээр очдөг юм билээ. За, тэгээ хүү маань болохоор замд бол хөөрхөн нээх айхтар ядарч уйлаагүй. Ер нь бол замд яваад сурчихсан. А түрүү жил 2025 оны зун болохоор ээж аавтайгаа гэр бүлээрээ Архангай явчхаад ирсэн. А тэрхүү бичлэгүүдийг нь болохоор янзалж оруулаагүй л байгаад байгаа. За, тэгээд хоолоо идчихэд хэдүүлээ Хамрын хийд рүүгээ явсаар байгаад ерөнхийдөө бол нэлээн оройтож очсон. За, тэгээ гол нь бүр хөл хөдөлгөөн маш их байсан, 5 сарын эхээр явж байгаа учраас. За, тэгээ очсон чинь буудал, гэр, байшин одоо юу ч олдоогүй бид гуравт. За, тэгээд ерөнхийдөө машиндаа гурвуулаа хоносон байгаа. Түшигэд бол маш гоё аз жаргалтай ах шиг байсан. Машинд анх удаага хонж үзэж байгаа. За, тэгээ өглөө гурвуулаа эрт босох учраас эртхэн унтаж амарсан. За, тэгээ өглөө эртлэн босоод ургах нараа харсан, нарнаасаа маш гоё энерги авсан. За, тэгээ мөн адил одоо Хамрын хий дээрээ явж болох бүх л газраараа сайхан яваад үзэж хараад хүмүүс ч тэр нэлээд аз жаргалтай хөөрхөн гүйгээд л ийш тийшээгээ маш их юмыг үзэж харсан. Яг нь маш олон хүн байсан учраас хараад их гайхаад байх шиг байсан, олон хүний дунд ороод. За, тэгээ монголчууд маань бол үнэхээр их маш олноороо зорж очдог юм билээ. За, тэгээ сакура дэлгэрэхийг харъя гэж бодсон боловч сакура маань дэлгэрээд ерөнхийдөө бол унаад дууссан байсан. За, тэгээ Түшиг хүн маань аягүй хөөрхөн энэ усан тахил өргөж байгаа хүмүүст туслаад л ингээд усны өргөл өргөж байхад нь савыг аваад усыг хийж өгч туслаад байсан. За, тэгээ ирсэн гийчэд буцдаг гэдэг шиг одоо нэг хоног сайхан амраад аялаад одоо ингээд Улаанбаатар хот руугаа буцах гээд сайхан хоол идээ сууж байна. За, ганц цоглог хүн манай Түшиг л байлаа. Ээж хоёр нь бол жоохон ядарлаа. Аав нь машин бариад ээж нь хүүгээ тэвэрч явсаар байгаад тэгээд жоохон ядарсан. За, тэгээд гэрийн бараа харсан. Улаанбаатар хотдоо ирсэн. Ээж хөө жоохон мамаа үзэж байгаа. Ядарсан уу, гайгүй юу? Сайн уу? Сайн уу? Сайн уу? Тийм ээ. Зурагт санагдсан юм уу? Яа. Яг дөрөв төлөвлөгөө..